За, өглөөний мэнд ээ. Өглөө 7 болж байна. Бид хоёр яа жоох оройтоод хөдөлж байна яалтчгүй. Yosemite рүү явах хэвээр энэ чинь 3 4 цаг. Арай картуудыг авсан уу? Картуудыг авсан уу? Аа за, миний шууд check out руу явчих. Check out буудлынхаа. Харин карт авч гараагүй байна. Өрөөнийх нь картыг мартчихаж. За, тэгээ хөдлөх гээд байж байна. Өчигдөр нэг иймэрхүү буудал хонсон. Тэр өглөөний цай буудалдаа захиалаад нэмж мөнгө төлчөөд яарсан орхиод мартаад явах гэж шүү дээ. Нэг аваад идээд уучмаар юм байна харъя. Боов талах байвал шиг. Боов талх байна арай. Талх боов нийлэн байна уу? Энэ юу юм? Будааны цутан уу? Энэ овоос. Мөөхтэй шүл шүү дээ. Мөхтөө шүлийн талхаа. Дандаа гоё юм биш дуулна. Идэх үү? За, Окленд хотод ирж хонсон бид хоёр. Тэгээд Оклендын энэ бол юу юм байна? Бензин араа 87 505 1399 тэй байна. Хамгийн гол нь бид хоёр гайгүй үнэ олоод ирсэн чинь кэшээр бол 499 тэй байдаг юм байна. Тийм байна. Энэ хамгийн хямдхан нь энэ газ бар гэдэг Америкт байдаг хүмүүсийн үйл юм аппликейшн байдаг юм байна. Та нар энэ хараарай. Тэгээ сая татсан байна. Энэ аппликейшн маань газ бар гэдэг. Энд чинь хүмүүс ингээд миний шууд байгаа газраас ингээ хамгийн ойрхон хямдхан байгаа бензин колонкийг ингээ зааж өгдөг юм байна. Би сая энийг нэтээс олж мэдлээ л дээ. Тэгээ одоо Yosemite гаргаж байгаа юм чинь ёстой тултал нь гаргаад Калифорни зүгээс хол байх хэвээр. Калифорнийн зүг бол 8 9 доллар байгаа. Нөгөө Лос Анжелесын зүг. Би тэр Лос Анжелес орох болохоор ерөөсө гадуур нь машина тултал дүүргээд болохгүй бол би нөгөө нэг хушуутай канистерт дүүргэчихье гэж бодож байгаа. За, тэгээ болно доо. За, ямар ч жоохон бензин өргөцсөн байсан чинь 35 долларт орж энэ бүр банк аймар юм байна. Нэг өргөдөж шалиагүй мэн гэж бодсон. За. Ландаас ингээ хурдны замаар ороод 3 цаг зааж байна шууд. Тэгээд төлөвлөж байснаараа ямар ч сан 30 минут 40 минут төлөө унтсан ч гэсэн тэгээд 11-т ямар ч сан очих шинжтэй. Тэгээд ийм сайхан нартай налаас энэ нараа баруун талаараа далай харагдсан. Иймэрхүү замаар явж байна. Энэ Окланд бол жоохон хүндүүд байдаг юм болов уу? Бид хоёр одоо тэгж л мэдэрлээ. Жоохон байшин барилгын тэр цагдаа магдаа битүү явсан. Манай Мексик хамууд Амигоноор өстө битүү байна. Ямар ч замдаа явж байна. 3 цаг гарan яваад Йосемитэд очино доо. Сайхан гоё замаар явж байна. Санаа Монгол шиг харагдаад байгаа юм салхин сүнстэй. Яг нэг Монгол нэг Шаамар маамар шиг. Төв аймаг руу явж байгаа нэг ийм хэсэг гардаг шүү дээ. Айгүй гоё юм аа. Янзтай на. Зам өстө nice байна, тийм ээ. Тийм ээ. Чи нэрээ. Явж байна, одоо 2 цаг 23 минут үлдсэн байна. 120 mile үлдэж байгаа юм байна. Тэгэхээр чи одоо юу юм 170 80 км гэсэн үг үү бараг цагаар. 3 бараг цааж магадгүй ш. Тийм байна даа тэгээд. Хоёрын ер нь бол хамгийн их очихыг хүсэж байгаа газар. Yosemite. Багасаа сонсч ирсэн болохоор тэгээд нэг англи нэг хичээл дээр л сонсогдчихсан, үзчихсэн санагдаад Yosemite-гийн талаар. Ямар аймар энэ төхөөрөмжүүд гэдэг вэ? Сүү үзэм шахаж нөгөө нэг шүүсэнд гаргадаг гараад. Энийг wine ресторанууд нийцсэн шүү дээ. Сүү байна гэнэ. Дандаа фермерүүдийн нутаг юм байна л даа энэ Окландын энэ шиг. Yosemite Park гээд 2 цагийн өмнөөс эхэлж байгаа юм байна та. Plaza гэж хэлж байна. Yosemite Plaza гэнэ. Байшин байшинууд нь нэг тийм нэг Мексикийн эсвэл ковбой стилийн ч юм уу. Яг Яагаад ч юм энд эндээс нэг юм ковбой малгайтай боо барьсан гарч ирээл. Гараа. Oakdale гэдэг газар юм байна. Тэгээ. Хүчний эзэн дээр гардаг хоббитууд амьдардаг хэсэг шиг байна. Ямар гоё юм бэ? Ногоо могоо энэ хөндийг хараа. Айгүй баялаг хөрстэй юм шиг байна. Ёстой за almond, малмонд ёстой юу вэ? Төрөл бүрийн зүйл мал одоо энэ хөдөө аж ахуйн салбарын бүхэл зүйл яг энэ хөндийд одоо өрнөж байдаг юм шиг байна. Айгүй гоё замтай юм. Байгаль сайтай. Ном ногоон бүр. Уулын замаар явж байгаа юу? Аймар мушгирсан зам байна. Ямар байгальд яваад байгаа юм бэ? Йоо, гайхалтай. За бид хоёр сая цаг нэг 20 минут явсан юм уу? А биш ээ, юу вэ? 2 цаг гарan явсан юм уу? Тэгээ хэр удаа явчихав, сая нэг 100 гаруй километр явсан байх аа нэг. Тэгсэн чинь бензинээ дахиад нэг дүүргээд авъя энэ колонк. Тэгэхгүй бол яг дотроо л айгүй үнэтэй байдаг гэсэн. Бид хоёр сая хөдлөхдөө 35-аар дүүргэсэн шүү дээ. Одоо дахиад нэг дүүрээд авъя. Энд 5259 тэй байна. Яг гэвэл дотор нь үнэтэй байдаг болохоор эхнээс зүгээр дүүргэж аваад орсон дээр. За одоо бас хэд гарах нь хэд хэддгийг сая 30 хэдэн доллар дүүрсэн. 87. Хамгийн хямдыг сонгож байгаа шүү дээ ер нь бол. За. За явж эхэлсэн. За түгжээг нь тавьчлаа. Ямар гоё байгалаар явж байна. Энэ зам 2026 онд дахиж rebuild одоо нөгөө нэг дахин шинэчлэгдээд одоо нээлттэй ашиглалтанд орсон зам юм байна. Уулан дундуур айгүй гоё замаар явлаа тэгээд. Тухтаа машинтай бол гоё л байна. Гэхдээ энэ айгүй иддэг юм шиг байна. Бензин бол айгүй нүдэн дээр л буугаад байна. Тэгээд сая дүүрэн байснаас нэг 100 гарan 110 20 км явсан болов уу? Километр явхад хэдэн долларын бензин дахиад идсэн байна. Харъя да. Одоо ямар ч 25 доллар дээр явж байна. Энэ бол нэг миний хар 50 долларын бензин идсэн байх аа. Сая нэг цаг 30 40 шиг л явхад монголоор одоо хааш бараг 170 80 мянган төгрөгийн бензин идээд байгаа юм уу? Хэрэг нь гарч ийн үү? Айгүй тухтай бүүвэлж байгаа юм шиг л явж байна. Тэгээд яг Yosemite-гийн байгальд очихоор сайн бах хэд болж байна? 36 доллар. Яг л түрүүн хийсэн тэгээ ойролцоо орчим л бензин яасан болж байна болж тэгвэл. Би 50 60 болох нь уу гээд яагаад гэвэл өглөө хийснээс шугам нь арай доор харагдсан харагдаад байсан. За. Болон ёстой. Хэрэггүй. За хонгороо дэлгүүр орсон байна. Дэлгүүр ороод. Чинь амттай юм байна уу? Харъя. Түрүүвч аваад. Машин урагшлуулчих уу? Машин нэг ийш жоохон зайчлаад явах. Айгүй сайхан байгаль байна. Тэгээд яасан ч их үзэсгэлэнтэй байгальтай, газар зүйн онцлогуудтай янз бүрийн л амьдралын хэм маягтай улс дээ энэ Америк ч бүр. Үзэх юм дуусахгүй мэн өө гайхшруулаад ч ханахгүй мэн. За хонгороо бараг гараад ирэв. Аа биш энэ хоёр шар охин гарч ирж байна. За ийш ороо.. Hello. Замдаа идэж уучмаар юм юу байна? Төлөөний дэлгүүрт кофений машин, ундаа янз бүрийн юм байна. Хонгороо аж ч юм. Нод орсон юм л та. Би нэг кофе авч уумаар байна. Солонгос юм юм уу? За гадаа байсан мараа. Би кофе авмаар тийм. Тэгээ нэг кофе авъя. Харин надад ч бараг кофе биш дан сүү боллоо. Тэгээ хонгороо энэнээс энэ сүүнээс бараг тавыг хийснэ дээрэс нь энэнээс сүү хийгээд бүр энэ кофе нь бараг сүү болсон. Тэгээ кофенууд нараа ингээс самартай юу ч гэнэ үү энэ original midnight oil ч гэнэ үү. Ийм олон төрлийн кофенууд ингээ машинууд байдаг юм байна. Тэгээд би сая 16 оз гэж аяганууд нь чинь 16 одоо хамгийн жижигээс нь авсан. Тэр нь хэд юм? 180 доллар л юм шүү дээ. Гоё чанасан кофе байна. Тэгээд кофегоо авчлаа. Өөр юу авах вэ? Мөнгө төлье. Тэгээ амны зугаа. Мэдээж одоо харин 40 50 минут явна. Очоод бас дотор идэх мэдэх юм аа. Бүр энэ ч сайн авчаа. Тэгээ ус авъя. Чипснүүд байна, самарнууд байна. Яг гоё идчихмээр юм сайн харагдахгүй маа. Гэвийн балтаа гинүү. Sea salt, potato chips, backyard barbecue. Cheeseburger шүү дээ. Damn, cheeseburger 8 доллар гэж байна. Тэгээд chicken strips 150 гээд. Ийм юмнууд байна. Пицца аваа. Пицца байгаа. Өөр уух юм авсан юм уу? Ус авахгүй юм? Арай. За. Би тавд чи тавд үз. Зүгээр үзчихээ. За. Тэр лото үзэж байна. Нараа. Хусдаг лото гэнэ. Газар дээр нь хусаж болно. And Again? 1 1 1 2 2 2. Okay. Yeah. Хусаж үзнэ. Газар дээр нь шалгаж болж болно гэж. Thank you. Thank you. Thank you. Good luck. Yep. Thank you. За хараа. Энд чи сууч. Аа шууд энэ чинь шууд хусаад үзчих. За. Машинаа тавьж. Машин наанасаа дарчгаа хараа шууд уншиж. За энийг би энийг хонгороо, энийг хонгороо. За. За энийг би энийг. Яаж хусдаг юм бол яаж хийх юм бол? Тоош хусч болно гэдэг шиг ус. Хусдаг юм байхгүй юм шиг. За асуугаад ирээ би. Ижилхэн юм гурав гарч ирвэл. Match three like prices, win that prize нэ. Ижилхэн яг гурав гарч ирэх юм бол хоёр ижил байх юм бол тэгээ бас ийм юм байх юм бол double нэг нэ. За. За 50 20 10 О 100 100 за. За. За энэ хэд юм? Аа энийг нэ хоцорчлаа. Оо 100 100 100 100 2 Одоо энэ 100 авах юм бол 100. За. Нэг лайн биш байлгүй дээ. Хм? За дахиад ухсаар хараа. Сэр. Сэр миний арч ондоо доо. Зөв доод нь 100 байгаа. 200. 200 яа. Хоёр гарч ирвэл яана гэсэн юм? Хоёр тэгээд ийм бүр их юм байх юм бол double. За би байх. За байхгүй. За харин үзмээ бичээрэй. За 4 доллар гэнэ. Дөрөв. Ticket ticket гэнэ. Хоёр ticket яадаг юм бол? За, энэ дахиад биш. За, одоо энийг үз. За, байж. Надад чи хусдаг юм болов уу? Хусдаг юм биш үү бас? Адал явдалтай. Ийм юм дуртай. Ticket ticket гэнэ. За, энийг байж, энэ дахиад хоёр ticket авч магадгүй маань. За, энийг харъя. За. Your symbols гэж би peace. Яадаг юм бол lucky your stars. Uncover symbol, double the price shown. Uncover symbol, all price. Ийм гариг гарч ирвэл гэх юм бах та. Гэхдээ бүгдийг нь хусах нь зөв байлгүй дээ. Хэвээ хичээж өгч байна. 250. Карт авах гэсэн энэ арай 3 юм байна. За, нөгөө талаар нь. За. 20 мянга. Юу гарч ирвэл юу гарч ирвэл яана гэлээ? Сар од сансар байх юм бол. За. Сар од сансар гурав аль нэг нь гарч ирэх юм бол тэр мөнгө авна гэнэ. За, биш байна. Түлхүүр. За. Сар. За, next one. Би чамдаа та. Аян болт. За. Next. Юу вэ? Compass гэнэ. За, энэ нэг тэгэхээр надад туслах юм шиг санагдаад байна. За. Өө байдгүй ш. За, сүүлийнх. За, last one. Нар сар. За. Энэ доор нар гэнэ. Байдгүй. За, миний харь үз. За, одоо би. За, хонгорог ялж. За. Энэ хэр өөр юм бах та. Нар адилхан байна. Нар сар Од. эсвэл од. Нар гарч ирэх юм бол тэрийг авна. Сар гарч ирэх юм бол Даблдана. Даблдана. Сансар гарч ирэх юм бол бүх price. бүгдийг авна гэнэ. Энэ чадна. Энэ ч янда таах да. Алмаз, diamond. На, энийг одоо хоёр дахь нь. Тэгэхээр миний зүгээр юу нү Ямар мөнгө нарахгүй юунуудыг үзчих. Харин нараа diamond ring гэж гарч ирж байна. Diamond ring гэдэг нэрээ тийм шүү дээ. Нэр эхлээд энэ хэлбэрүүдийг харчих. Араас нь тэгээ ёндоогоороо юуг нь үзье. Crown. За. Мөнгө нь хамаагүй наа. Яа, юу ч хайсангүй. За, сүүлийн. За, маа миний хайрын хэлж. Карт. Ингэнэ дараалсан 3x юм уу 3o байх юм бол тэр нь тэгээд цэнхэр өнгөтэй байх юм бол үгүй 3 3 дараалсан л x юм уу o байх юм бол 3 дараалсан O шүү дээ. Win the prize гэж шүү дээ. Нэг өнгөөр авах хэрэгтэй юм уу? Өнгө нь бас таарах хэрэгтэй юм бах та. Сэр. Сэр. Тэгээд prize box гэж байгаа гэнэ. Prize box гэж байгаа. Оо, миний 2 доллар авчлаа. Тэгсэн юм шүү. За. Game 1. А, give a prize. 1 доллар. Очиж байгаа юм шүү. За, асуу тэр хичээс. Энэ хусч энийгээ. За. Шууд очиод өгсөн чи тэр их шууд аваад ир гэж шалгаад өгдөг юм байна. Энэ яасан? Харин энэ ижилсэн гурвалсан юм байхгүй. За, чи бариад очиод ир тэгвэл. Байхгүй. Юу ч гэсэн өгөөд үз. Эгч гэхдээ энэ код модорноос үзчихээ. Ticket гэхээр харин ticket авч магадгүй бас. Юу авсан мэн яа? No. Чи л азтай авсан шүү сая. Харин 3 доллартай юмнууд авчаа. Харж чаа нарч. No. Okay, thank you. Sorry. Sorry. Can I buy this one three? It's $1, right? Yes. Okay. За одоо үзэл дуусгах. There you go. Thank you. Thank you. Азаа үзэл дуусгач. Харин шууд дуслаа. 3 доллараар зүгээр авсан юм чи одоо 3 доллар минустай гарч яхаар нэг хүмүүс алдвал алдаад хожил хож. За, эхнийхэн нь зүгээр шууд том том хусноо. Сэр сэр. За, барахгүй. За, амьдрал иймэрхүү юм байж лаа. За, хоёр дахь нь шууд орсон. Энэ юу билээ? За, гурав дараалсан ижилхэн мэлүү? За, маа нэг л гараад ир. Сэр. За, хоёр дахь 50. За, аль нь ч таарсангүй. Зүгээрээ амьдрал ийм байж л ах уу. За, сүүлийнх нь юм ба. 20 мянган доллар. За, 5 мянган доллар гэж байна. За. Гарч. Оо, 5000 гараад ирдэг шүү дээ. Нэр хожин. За, одоо гарч ир. Энэ дахиад байгаа. Байгаа юу? Хэд гарч ирэх лээ? Хоёр тий? Зүгээрээ энэ дахиад тав байгаа. Мэдэрч. Тэг тэгсэн чи тэг гэхгүйсэн үү? Үгүй, тэг гэдэг нь хамаагүй гинэ. За за. За нэг юм албаа хичээд өгөөд үзье. Амьдрал юм байна. Бид хоёр явсаар байгаад ирсэн байна. Энд чинь шалган нэвтрүүлэх байна. Тэгээд над шиг одоо оршин суух эрхтэй хүн бол энэ машиныхаа 35 доллар ил төлнө гэсэн. Одоо тэгээд хонгороочин зочилж ирж байгаа ямар нэг оршин суудаг хүн биш, аялж яваа хүн бол 100 доллар төлдөг гэсэн. Гэхдээ яг оршин суух эрхтэй хүн нэг жилийнх нь Beautiful Pass гээд 80 доллараар нэг жилийг нь эрхийг авбал машины 35 ардаа ингээд гурван том хүнийг цуг дагуулад орох эрхтэй болдог гэсэн. Тэрэн дээр нэгэд гадаад хүн байна хамаагүй байдаг гэсэн. Гэж л AI сонссон. Тэгээд тийм болохоор би 80 доллар төлөөд нэг жилийн Америк дахь бүх national одоо бүх ч юм уу тэгээ national park-уудаар орох нэг жилийнх нь одоо нэвтрэх эрхийг аваад тэгээд хонгороог машинтайгаа цуг дагуулад ер нь 80 долларт багтаана гэсэн төлөвлөгөөтэй ирсэн. Тэгээд харъя. Хоёр орж шүү. Hello. How are you doing? Hello. Welcome. Can I get a beautiful pass? Yeah, is everyone a U.S. resident? Yeah. All right, you're from Georgia. Yeah. Okay, there's that. So it's going to be $80. $80. It's annually, right? Yeah, that's good through It's March of next year. Okay. And everyone is a U.S. resident, correct? Yep. Okay. It's like a car and my wife, right? It's good for you and anyone who travels with you. Oh, nice. Okay, so go ahead and print your first and last name, sign your signature. Okay. First name. All right, so take that, take this, show that when you travel. Have a nice Thank you. day. Thank Thank you you. so much. Yeah. Хоёр хүн байж таараа шалгасангүй. Та хоёр хоёулаа Америкийн одоо амьдрах эрхтэй хүмүүс үгээ тэгж байна. Yeah. Тэгсэн чинь би ингээд жилийн карттай боллоо энаараа. Трамптай. Трамп өөрийнхөө зураг мургийг шахацсан хөөе. Би одоо ингээ Америкийн хаашаа ч явсан машин болон цуг сууж яваа хүмүүсээ дагуулад орох нэ. Rich guy in the car болох нэ. За. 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 Тэгээд кредит картаараа төлчлөө. Тэгээд манай хүнийг бас энэ чинь residence style гэж байна. За нэг 5 минут энэ бэлдээд юм жоохон хараатах юм. За тэг. За тэгээд энээр энэ миний юм жоохон харуул энэ юу гэсэн бэ? Information баавгайтай гэсэн шүү нэрээ. Yo, э? Flex in the house, man. $80 pass. Одоо Yosemite болон Yellowstone одоо юу гэдэг 11 алдартай зүгээр National Park-аар нэг жил нэвтрэх эрх. Энэ одоо яагаад бид хоёр баярлаад байгаа вэ гэхээр энийг авсандаа биш байхгүй. Яагаад гэвэл хонгороо яг гадаад хүн яг зүгээр аялж яваа гадаад хүн болохоор 80 доллар үгүй 100 доллар нэг удаагийн нэвтрэлтээр төлөх байсан байхгүй. Эсвэл хонгороо яг ийм карт авбал 250-аар авах байсан. Тэнгүүд амьдрах боломжтой хүн 80 доллараар нэг жилийнхээ эрхийг авангууд машинд нь ингээд холилдсон хүмүүс одоо Америк иргэн гадаад иргэн холилдсон байвал cover хийнэ гэсэн чинь саяны эгч хоёулаа та хоёр эндхийн одоо амьдрах эрхтэй үстэй гэж асууж байна. Тэнгүүд нь yes гэсэн за гэж зүгээр оруулчлаа тий. Тэгээд ер нь бол машины 35, хонгороогийн 100 доллар гэ 135. Тэгээд бүр заваарсан бол надаас ч 100 доллар авч магадгүй байсан энэ нөхцөл дээр. Би өөрөө цаашдаа ер нь жил ашиглах, жил одоо иймэрхүү цаашдаа өөр өөр гоё National Park-аар орох эрхээ 80 доллараар аваад машинаа 35 доллар нь энэ дотор багтаад хонгороо бас яг аялж яваа гадаад хүн no resident амьдрах эрхгүй гадаад хүн мөртлөө энд багтаад тэгээд айгүй гоё худалдаа боллоо. Азтай байлаа шүү. Юу вэ? Flex in the house. Энэ Трамп гэхдээ бас Трамп бас шүү. Энэ хүний тархийг гүйцэхгүй манайс. Ямар ч сан одоо нас дээр гарсан болохоор хийхээ хийгээд олон юмн дээр үлдэж байна. Зоригтой алхмуудынх нь үр дагаврынх нь нэг нь энэ 2026 оны 1 сарын 1-ээс эхэлж бүх National Park-уудыг ийм үнэтэй болгосон. Ер нь бол аяллын визээр орж ирээ та нар аяллын National Park буюу энэ Дархан цаазад одоо хамгаалагдсан газруудаар нь орвол 100 доллар төлөх ёстой. За. Let's go. Тэгээ юу болохыг харцгаая. Ийм том одоо танилцуулга байна нараа. Баавгай ихтэй гэсэн. Тэгээд дэлхийн хамгийн том цул чулуун одоо хад байдаг гэсэн. Тэгээд ийм индианчуудын нутаг юм байна нараа. Хөөхөн хөөхөн амьтадтай, бүргэдтэй, шонхортой, ийм бор баавгайтай сайхан байгаль байна. За ёстой гоё гоё юм үзүүлнэ та нарт. Тийм ээ? Юу гэж байгаль вэ энэ? Яагаад ийм аймар цастай байна? Айгу өндөрлөг хэсэгт байгаа юм байна. Өндөрлөг хэсэгт юм шиг байна тий. Цас гарсан чинь бүр аймар гоё шүү дээ надад. Би харин цас гараагүй явсан аймар бодож байна. Цас гараагүй бараг 4 өдөр жил болсон шүү дээ. Айгу өндөрлөг хэсэгт байгаа болохоор тэгж байгаа юм шиг. Монгол очсон юм шиг санагдсан. Байгаль ирэхээр хүний ингэ сэтгэл санаа сэргээд аймар гоё болно. Влог шүү дээ. Өөр nature. Одоо бид тэр ямар нэгэн юугүй map запаа хараад ойлгохгүй нөө одоохондоо хаана байгаа. Тэгээ юм хараа суугаад байвал хамаг цаг өнгөрөх нь. Гэхдээ нууц зовд нь ямар өөр Ингэсэн гэнэ. Өнгөрсөн жил заяо. Yosemite 27 ширхэг баавгай нөгөө vehicle ингээд одоо машин тээврийн хэрэгсэл ингээд хит болсон гэнэ. Тэгэхээр одоо ямар их randomly энэ урдуур орж ирж гүйдэг одоо. Зөв нүдээр харж марах харин нэлээс баавгай ихтэй. Баавгай bear spray ап ингээ баавгайгаар цацдаг тийм нэг юм цацдаг байт юм хор. Тэрийг авч уурыг манай ажлын хүн хэлээдсэн. За арай ч тийм элбэг таарахгүй гэсэн чинь зүгээр л зүгээр юу гэж баавгай ингээд бараг алдаа өөр юм тийм байгаль дотор баавгай машины урдуур гарч ирэх 26 удаа мөргүүлээд алагдсан гэхээр чи юу баавгай одоо хэд байгаа юм бэ энд одоо тийм. Бууг байгаа, баавгайгаа acorn woodpecker гэдэг нарийн ийм Ийм гадаа ийм дулаахан мөртлөө цастай газраар яваад байгаа гоё юм тийм. Аймар азтай тийм. Дандаа цаг агаар маш гоё ирдэг тийм юм ер нь. Өнөөдөр чи бүүдгэргээл гараал за гайгүй байлгүйгээл босонгоо дандаа яг тийм. Гадаа сайхан дулаахан өдөр энэ хараа нүр цастай. Ямар сайхан зэрлэг байгаль вэ энэ ч одоо. Бид тэр тэгээд ингэсгээл явж лээ энэ мод зодтой нараа. Сүрлэг сайхан. Яагаад одоо хүртэл цас хайлахгүй байгаа юм бол гайхаад байна. Цас их ордог газар юм болов уу эсвэл ингээд зундаа ч арилдаггүй юм болов уу? Нар дулаахан байх энэ. Тэснэ. Тийм аймар хүйтэн биш те. Цасны л одоо өөрийнх нь тийм нэг хүйтэн жиндүү байдал мэдрэгдээд байгаа болохоос нар мар бол халуунаар л хийж. За tunnel view гээд нэг алдартай хадаар ингээд нэвт гардаг туннелээр одоо очих гэж байна. Тэр миний бодлоор нөгөө цахилгаан Маккуин дээр гардаг тэр шил санагдаад байх юм. Тэр байгаль мөн үү очоод нэг хараад үзье. Яа, тийш хараач. За. Уулна. За бид тэр бууж тэр хавцал авах шиг байна. Гарах гээд бууж. За болгоомжтой. Тэр үүрэг аваа. Тэгэхгүй бол хоёул бие биенийг аягүй татаж унагаах. Гайгүй хайр нах уу? Хүмүүс ингээ буугаад буусараа жим гаргачих. Тэгээ би юу вэ гэж харсан чинь тийч доош уул харж болох хавцлах шиг байна. Зайрмас шилээд үзчихэ. Өнөөдөр сүүдэртэй нүүлтэй наргүй гэж гарсан шүү дээ. Тэгсэн чинь араа ямар сайхан байгаль байна. Би бараг өнөөдөр сайхан байгаль гэж бараг 100 хэлэх шиг боллоо тий. Йоо, юу вэ? Нүдэндээ итгэмгүй энэ юу вэ? Доор гол урс чинь хараа. Ямар гоё юм бэ? Аймар юм тэ араа. Вау! Тэр хүрхрээг хараа. Йоо, ийм гоё газар ирнэ гэж. Үнэндээ бодсонгүй. Тэр арай. Йоо, энэ одоо яг юу юм бэ би ойлгохгүй байна. Зураг шиг бүр зураг цаашаа. Йоо, энэ хад бүр галзуу. Саргаар гурлаа. Тийм илэн хад юм уу хаашаа ийм ихц юм ингээ өмдлөө очсон юм шиг. Энийг манаад. Facebook Аймар тунгадаг юм байна. Тэр уул нь болсон. Тийм үү? Аймар хүйтэн байна уу? Аймар хүйтэн. Монгол хүн байна да нэг. Толгоогоо хальж шавьчлаа хайртай хүрье. За. За байгалиа респект хийсэн чи одоо гоёо үзүүлнэ л гэхдээ бүр. Чи. Энэ хараа зүүн тийшээ. Oh my God. Йоо, энэ газрын байгаль бол нээрээ аймар юм байна уу? Сүрлэг юм байна. Тэндээс бас waterfall. Баруун тал, зүүн тал, хойно. За энэ 0 байна. Энэ ч өнөөс буугаад алхдаг юм байна. Та нарт аймар юм харуулах чинь. Тэр араа хүрхрээ байгааз. Тэгэд ингээд зам байна ямар та ийшээ алхаад доороос нь бичиж үзье. Болвол дороо хөрөх гээд барай буугаад ирлээ. Йоо тэр байгалийг хараа. Ямар гайхалтай юм бэ. Хүн ихтэй байт юм байна. Тийм ээ. Ерөнхий бол хүн ихтэй байдаг юм. Нэр та малгай чинь гоё зохиод байгаа юм шиг. Ийшээ ингээ trail байдаг гэнэ. Зам дагаад ингээ явж их юм байна. Тэгээд хамгийн ойрхон энэ хүрхрээг үзэх. Point хэсэг дээр нь очих төлөвлөгөөтэй алхаж явна даа. Тэгээд тийм урц мурц ер нь тааруул урц мурц байгаа юм шиг нэг ной дотор. Тэгээд индиануудын ер нь нутагладаг байсан уугуул бас нутгуудын нэг гэнэ. Энэ хүн авирсан гэнэ 1963 онд. Энэ өөдөө. Royal Robinson нэртэй хүн 1963 онд хамгийн анхны соло аялалт нөгөө нэг авиралт хийсэн гэнэ. Тийш ээ. Аха. Хамгийн ойрхон үзэж болох point нь энэ л юм байх даа. Йоо. Нус мус бүр аймар байна, нус цацраа тий. Юу вэ? Өшөө ойртдог юм байна арай тийшээ. Sorry. Тийшээ үе. Харин нэлээс дрон нисгэж чадахгүй гээд хүрхрээ аймар салхитай байхгүй. Энийг унагаад энэ юм уу жижигхэн дроныг. So cute, bro. Chilling. No, энийг хараа. Йоо. Өөдөөс зүгээр ус цацаад байна. Яа, их ч бол аймар бичлэг хийж байна даа. What a nice. Яваатын төрөх зам юм биш үү арай? Ха? Байгаль гэдэг нь өөрөө солиотой юм байна. Тэнд байна. Point нь тэнд байна. Тэнд. Тэнд. Йоо. Юу вэ? Ямар гоё бичлэг хийж байна. Харагдаж байна уу сайн? За байж би арчаад. Ямар сайхан байгаль вэ? Зүүд юм биш үү дээ. I think next stop's 5 minutes. Near the hotel or not the hotel. Юу вэ? What do we call that? Only one? Харин нааш Mirror Lake. харин хажууд өрөөд. Go to Mirror Lake? No, out of the, it's kind of out of the way, but we'll put it back there. Oh, it's okay. Yeah. Where else? Нааш харин хажууд өрөөд. Энэ cover болох юм. Бичлэгний cover хажууд зогсон. All right, ready to go? So Mirror Lake is along the Wade Trail. За ёстой аймар юм байна энэ бол ёстой. Байгаль бол зүгээр үнэхээр гайхалтай. Төгс газар нь заавал ирж үзээрэй. Заавал шүү. Заавал. Йоо. Үнэхээр наас энэ хараа энэ усыг хараа байгаль руу ингээд цацарч байгаа. Салхилаад. Энэ хараа солонго татсан биш. What a beautiful place. Сандал мандал дээр хараа. Нарлаа л ингээд эмээ мэмээ бол chill энэ дөө. Энэ дэлхий дээр most chillest эмээ гэвэл хажуу зүгээр. Аймар ус буудаг юм байна. Ямар гоё юм бэ. Энийг би ус нэвтэрдэггүйгээд авсан чинь араа бүр дотогшоогоо битүү нойтон болцсон. Тэнд чинь хонгороогийнх нэвтрэхгүй байна. Минийх оригинал. Өө энэ чинь зүгээр салхиных байсан юм байна. Шорт морт байхгүй байхгүй. Солионой хувцас багатай. Гэхдээ яах вэ? Йосемитийн хүрхрээнд норсон юм чи. За миний зогсоорой. Нэг бүжиг бүжиглэч. Ямар бүжиг? Ямар ч хамаагүй. За тагасан. Ямар бүжиг? Тэг. Гоё юм те. Гоё. Энийг үзээд буцаж за болох 80 доллар болж байна те. 80 долларын хоол болоо. Аа. Надад чи нөгөө нэг Неймар илүү тэр хөл бөмбөгчнийг нэг хор тавдартай хөхөд та гол оруулахаараа яг энэ бүжиг хийгээрэй гэж хэлсэн чинь уулзаад хор тавдартай өөрийнхөө шүтэн бишрэгч хүүхэдтэйгээ уулзсан чинь та ингээ гол оруулбал ийм бүжиг хийгээрэй гэсэн чинь яг гол оруулчаад ингээ бүжиглэсэн чинь багийнхнаас ирж бүжиглээ талбай дээр. Тэр ийм байгаль дунд байна. Энэ Tunnel View Point гэдэг хэсэг юм байна. Тэгээ энэ туннелоор ороод цаад хэсэг рүү ингээ явж өгөх юм байна уу? Болоогүй юм байна. Тийш явж үзээрэй. Тэгээ. За, энэ бол за бүгд л одоо энэ бол гайхамшигтай. Энэ бол сайхан юм байна гэлээ. Үнэхээр тийм. За, юу ч ярихгүй л харуулъя. 1908 1855 онд зурагдсан зураг гэнэ. Энэ араа. Тэр хүрхрээ урсаал тэр цаад талын уулсыг хараа. Тэр цаана маань энэ хөндий бол бүхэлдээ юм юу юм бэ шүү дээ. Хадан зохионууд юм байна шүү дээ. Зэрлэг сайхан байгаль юм даа. Баавгай ихтэй гэж байгаа. Тэр хүрхрээ байна. Тэр дээр бас нэг хүрхрээ байгаад байна. Тасархай байна. За, ийшээ явж үзэх юм шүү. Тэр одоо жоохон цаг багатай болохоор ерөнхий үзээд үзээд явна. Дотроо ерөөсөө энэ л гэхэд нэвтэржсэний араас нэг 40 орчим километрийн цаана гэж заажсан. Би тэр уулан дундуур 40 км явсан санагдаж байна. Тэгээд өшөө цаашаа дараагийн юм нь бас нэг 20 30 км-ийн цаана гах тий. Үзэх юмнууд нь ерөөсөө бүр айгүй хол хол зайтай байдаг юм байна. Энэ минь айгүй гоё юм аа ингээд дотроо. За, бараг унтчихсан хүн гарч ирээл явчихлаа. За, энэ сайхан байгаль дунд хараа. Энэ дэлгүүр байдаг юм байна, буудал байдаг юм байна, юм юм л байдаг юм байна даа. Би тэр орж ирэхдээ сайн идэх юм авч орж ирдэг байжээ гэжсэн чи. Дотроо гоё дэлгүүр мэлгүүртэй бүх юм л байдаг юм байна. Хөөх ийм юм шилүүс мэлүүс янз бүрийн амьтадтай юм. Тэгсэн чи ийм юм зарж байна. Түлхүүрний оср Йосемите юм. Гоё гоё юм байна даа. Нийтээ энэ 50 доллар ч тийм хөөрхөн хүртэх юм юмнууд байна даа. Дотор үнэтэй маань хараа. Юмнууд жоохон үнэтэй талтай. Тэгэн л дээ ийш одоо хол зайтай уулан дунд юм чи. Цагаан толгойтой бүргэд байдаг юм байна энд. Энэ хараа. Ямар зөөлөн үстэй юм бэ? Тийм шүү дээ. Ямар зөөлхөн. Хэдийн. Бүксэн дээр нь байгаа юм уу? Үнэ? Энэ шүү дээ. 46 доллар. Миний нанаа үлдтэй. Харин энэ малгай биш тийм хүн нийтдээ. Тийм хүмүүс. Норхоо. Хүүхдийнх юм шүү дээ. Нээрээ ингээд хүн буудаж юм. Нээрээ гүнэг байна гэж андуурч. Энэ хөрс. Энэ жинхэнэ үнийг нь арьсаар хийсэн байна. За, өөр юм байна дэлгүүр. Йосемитийн юуны дэлгүүр юм байна. Модон юм зардаг. Энэ дотор баавгай аймар их гэдэг л баавгайны сувенирүүд бас аймар их байдаг юм байна. Thinking of you. I miss чи энийг авах юм уу? I miss you гэсэн. Бүргэдийн савар анд гэдэг шиг. Анд минь, чиний нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи. Баавгай Бүргэдийн савар. 26 доллар. Энэ ямар хөөрхөн жижигхэн ба. Мандарин баг шүү дээ. Мандарин идэж болж. За. Тунгараа гангарсан. Тунгараа Австралид очиод малгайгаа гайхвал ингээд Yosemite National Park гэдэг бичигтэй малгай авлаа. Тунгараа надад ийм бас баавгай авч гэсэн ийм хөөрхөн модон баавгай. Өө, ийм юм бас нэр авсан шүү дээ. Тэ. Наад чи харуулсан байна. Тэгээд сэндвич Тунгараа бид хоёр одоо ирээдүйд байрандаа тавина гээд явсан газар болгосноос ийм сорон заваад байгаа хөргөгчний. Тэгээ Yosemite-гийнхийг авсан. Тэгээд ингээд нэг 50 хэдэн доллар болчих. Тансаг байна өө. Баярлалаа. За, let's go. Нэр чи юу? Бэлэг мэлэг авч өгөөд яваад шүү. Ба энийг энийг голчж байгаа юм уу? За. Ботомод хонгороо гэлж. Аа яа. Дуус. Гараараа. Тий, Рок пабд ирлээ. Хүндүүдийн нутагт ирлээ. Энэ мөр аймар юм байж ёстой ёо. Энэ дараа хажуудаа цастай. За манайхан энд нэг.